Одоо сурвалжлах багийн хаяр үлж байгаа мэдээллийг хүргэе. Манай улс аял жуулчлалын салбарыг хөгжүүлснээр өнгөрсөн онд тэрбум Америк долларыг эдийн засагт төвлөрүүлсэн. Ингэснээр нэг талаас эх орныхоо түүх, ёс уламжлал, зан заншлыг олон улсад таниулах боломж бүрдэж байна. Тиймээс цаашид аял жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд салбарын тулгымсан асуудлыг хилэлцэж, бодлогыг хэрэгжүүлэх зорилгоор аял жуулчлалын чуулганыг зохион байгуулж байгаа юм. Чуулганд салбарын 880 гаруй төлөөлөл оролцож байгаа юм. Сурвалжлагч Отгон Цэцгийн мэдээллийг хүлээн авна. Монгол мэдээ сурвалжлахаг үзэгч та бүхэндээ төрийн ордноос шууд амжилтыг хүргэж байна. За энэ 7 хоногоос эхлэн 7 хоногийн турш аялал жуулчлалын 7 хоногийг эхлүүлж байгаа юм байна. За энэ талаарх дэлгүүр мэдээлэл үзэгч та бүхэнд нэгэн цагт хүргэх болно. Аялал жуулчлалын салбар ковидын дараагаар сэргэж эхэлсэн. Бид аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх юм бол уул уурхайн салбар, тэг мал аж ахуйн салбараас орлого орлож байгаа тэрхүү одоо эдийн засгийг нэмэгдүүлэх боломж байна гэдгийг харсан. Тэгэхээр цаашдаа аялал жуулчлалын салбарыг илүү зөв менежменттэй хөгжүүлэх хэрэгцээ шаардлага байна. Цаашдаа яг ямар төлөвлөгөөтэйгээр ямар зөв бодлоготойгоор үр дүнтэй хэрэгжүүлэх юм талаар таас мэдээлж байна. 2023 онд Монгол улс 1.2 тэрбум долларыг аялал жуулчлалын салбараас бүрдүүлж чадсан. Дээрээс нь 651,061 жуулч Монгол улсад ирсэн. За одоо бид нар хөрөнгө оруулалттай асуудлыг яаж шийдвэрлэх шаардлагатай байна. Өөрөөр хэлбэл Монгол улсын засгийн газраас хөрөнгө оруулагчдад таатай орчныг бүрдүүлэхтэй холбоотой асуудлыг энэ 7 хоногт бид нар шийдвэрлэхээр ажиллана гэсэн үг. Нэг талдаа бид нар хөрөнгө оруулалт хийж хүн эдийн засгийн холбоож үздэг. Бидний хувьд бол энэ 7 хоногт бол тодорхой одоо хичээл сургалтуудаас хаваалаад, менежментийн хувьдаас хаваалаад, гадны хөрөнгө оруулагч болон дотоодын хөрөнгө оруулагчдаас хаваалаад нэгдсэн ийм цогцолтуудыг бол бид нар хийж байгаа гэсэн үг. А энэ удаагийн улс зөвлөгөөнөөр бид нар цаашдаа Монгол улсын аялал жуулчлал хөгжихийн тулд ямар менежментэр явах ёстой юм. А нөгөө талдаа жишээлбэл Улаанбаатар хот 40,000 гоортой. Яаж бид нар Улаанбаатар хотын орыг 100,000 болгох уу? Яаж бид нар аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг бий болгох ёстой? Нөгөө иргэдийн маань маш хэмжээгээр хүнддэг жолонтой холбоогүй асуудлууд, зочлох үйлчлэгийн салбартай холбоогүй асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх вэ? А менежментийн хувьд бид нар цаашдаа энэ хувийн менежмент хааштай аялал жуулчлалын салбарт явж ирсэн. Энэ менежментийг хувийн хөвчлөөс нь одоо асуурахгүйгээр буюу одоо өөрийнх нь төрөөс хараад бус байдлаар явуулах хэмжээг бол бид нар хуулинд тусгаж өгсөн байдаг. Тэгээ энийг бол бид нар цаашдаа өргөжүүлэх ёстой гэдэг ийм байр суурин дээр ажиллаж байгаа. Тэгэхээр 2024 он бол 2 тэрбум долларын одоо үрэг өгөх үртэмжийг нэмэгдүүлсэн ийм салбар байлгахын төлөө орон нутгад одоо тухайн ялангуяа нутгийн иргэдэд төрсөн аялал жуулчлалыг хөгжүүлэх замаар тухайн аялал жуулчлалын орлого өөр өгөөж үртэмж болвол орон нутгад чиглэсэн байх ийм бодлого хөтөлбөртөө бид нар ажиллаж байна. Жуулчдын хэлж байгаа сэтгэлдүүдээс ингээд харж байхад дэд бүтцээ цаашаа илүү хөгжүүлвэл чухал юм байна, хэрэгтэй юм байна гэд ярьж байна. Жишээлбэл журлангийн бас үндэсний хөтөлбөрийг эхлүүлсэн. Гэхдээ яг одоо ингээд орон нутгад явахаар буулгаагүй, стандарт нийцүүлээгүй юм олон асуудлууд байна. Энд дээр яг хэн шалгалтыг хэрхэн яаж хийх вэ? Гол нь үр дүнгээ гаргаж чадах уу гэдэг асуултыг иргэд маань асууж байгаа. 2023 онд бол бид нар нийтдээ 2446 нөхөн журлангийн өдр болгосон. Дахиж бариулаагүй. Энэ жил бид нар үйлчлүүлэн буулгах ажлуудыг хийж байгаа. Зэрэгэлдээ төвшөнд үе нөгөө талд нь бол бид нар 110 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээл гаргасан ажиллаж байна. Энэ зээлэр бол тухайн одоо аж ахуйн нэгжүүд өөрсдөө төр жолон болон дүүш одоо зөвшөөрлөг хүчтгэрийн салбартаа илүү ахиц гаргах ажлуудыг хийх шаардлагатай байгаа. Аж ахуйн нэгжүүд маань нөгөө талдаа бас удаашралтай байна. Энэ дээр бол аж ахуйн нэгжүүдийг ялангуяа Монгол Улсын засгийн газар бол энэ аялал жуулчлалын удирдлыг зөвхөн эхлүүлж байгаа биш. Одоо байгаа энэ цаг хугацаанд бол яаралтай засаж засварлах ажлуудыг бол 1 2 3 4 дугаар сард хийх ёстой гэдэг энэ шаардлагыг бол тавьж ирсэн. Энийг бид нар өргөжлүүлэн хяналтын системээр бол ажиллаж явуулна гэж байна. За мэдээлэл өгсөндөө баярлалаа. Монгол мэдээ сурвалжлахаг үзэгч та бүхэндээ төрийн ордноос шууд дамжуулалтыг хүргэлээ.